Жил бүрийн энэ үед Христ итгэгчнэр эзэн Есүс Христийн загалмайн зовлон дурсан санаж, түүний утга учирыг зүр сэтгэлдээ эргэн сэргээж, мацаг барин гимсэн зэлбэрч, эзний өмнө ирэх онцгой цагийг гаргадаг. Ирж буй 7 өнөг бол Христ итгэгч та бидний хувьд онцгой өдрүүд юм. Амсны барийг өгтөн даваагаас баасан гарагийн өглөө бүр 7:30-аас 8:30-ийн хооронд Христийн үйл хэргийг дурсан санах өглөөний залбирал болох болно. Амсны барийн нэм гарагийн өмнөх баасан гарагийг онцлон Ивэлт баасан гарагийн цуглааныг 4-р сарын 7-нд чуулганы байранд 18:30 минутаас зохион байгуулах болно. Чуулганы хаахан дүүс та бүхнийг эдгээр өдрүүдэд хүрэлцэн нэрч Христийн зовлон ба зүрх сэтгэлийг дурсах хүндэтгэл нэгтхийг урьж байна.